дараагийн мэдээг үзэж та бүхэнд хүргэе. Ардчлал ясны 25 жилийн ойн баярыг тохиолдуулж 90 онд тухайн үеийн оюутнуудын төлөөлөл болж ардчлалын төлөө тэмцэж байсан Улсын хурлын гишүүн болдод Монголын оюутны холбооноос өөрийн нэрэмжит дээд шагналаа гартууллаа. Альж цаг үед оюутнууд тухайн нийгмийнхээ бүх давхаргын төлөөлөл болж байдаг. Үүний бодит баталгаа бол 1990 оны ардчлалсан хувьсгалд оюутнууд идэвхтэй оролцож байсан түүх юм а. Одоогоос 25 жилийн өмнө яг энэ өдрүүдэд Монголын оюутны байгууллага өөрийгөө шинчилж олон мянган оюутан залуучдаа нэгтгэж ардчлалсан хувьсгалд одоо манлайлал оролцсон. Энэ ардчлал 90 оны ардчлалсан хувьсгал бол үнэхээр залуучуудын хувьсгал, залуусын хувьсгал, ялангуяа оюутны хувьсгал байсан. Ардчлалсан хувьсгалд оюутнуудын эв нэгдэл чухал үргийг гүйцэтгэсэн гэж дүгнэж байна. Тухайн үед Улсын хурлын гишүүн болд Монголын оюутны холбооны анхны ерөнхий найрын бичгийн даргаар сонгогдсон ажиллаж байжээ. Ардчлалсан хувьсгалын 25 жилийн ойг тэмдэглэж байгаа яг энэ үед тэрээр Монголын оюутны холбооны тэргүүн дээд шагнал соён гэгэрүүлэгч одон өнөөдөр тус холбооноос гардаа авлаа. Энэхүү нэр хүндтэй шагналыг олгох болсон үндэслэл бол Монгол Улсын боловсрол шинжлэх ухааны салбарт орсон хувь нэмрийг нь үнэлэн шагнасан гэж байгаа юм а. Мөн одоо тухайн үед ажиллаж байсан одоо оюутны холбооны зүтгэгч байсан тэр хүмүүсийн төлөөлж үеийн одоо төрлөгдтэй Монголын оюутны дээд шагнал соёон гэгэрүүлэгч хэмээх нөхөш шагналыг гаргаулж өгч байгаа. Өнөөдөр энэхүү шагналыг авах маш олон гавьяатай, маш олон хүмүүс байгаа. Тэгээд тэр болгоны төвчилж одоо болд одоо ерөнхийлөгч хасан хүндэ өгч байгаа. Өнөөдөр их сайхан өдөр байна.